Сайн байцгаана уу найзуудаа. Та бүхэнд би өнөөдөр өөрийнхөө уншсан номноос ургуулсан бодох гэдэг сэдвийг ярьж өгөх болно. Тэгээд хүүхэд наснд бид нэр амар их ургуулж боддог штэ. Одоо чи ингээл нэг хичээлийн шалгалтын дээр ингээл нэг хичээл чи ингээл чи мэдэхгүй хичээлэнгууд яана одоо би одоо энэ хичээлийг мэдэхгүй болохоор миний дүн муулчих бах та. Тэгээд цаашлаад ажил мэргэжилд одоо нөлөөлөх бах та гэж боддог штэ. Тэр нь болохоор хүүхэд наснд бол ер нь бол нэг хэрэгтэй зам бол биш. Тэгээд ерөөсөө хүүхд болгон зүгээр л ургуулж бодохгүйгээр одоо тэрийг мэдэхгүй бол цаашлаа мэдхийг хичээнэ. Тэрнээс бол одоо яана тэгээд хэмэл одоо ингэ чи нөгөө нэг төгшүүр гэж одоо нэг хүнд одоо ингэж мэдрэгддэг юу байдаг аахгүй юу? Мэдрэмж. Тэгээд тэр мэдрэмжийг хөдөлдөг гэсэн үг. Тэгээд тэр мэдрэмжинд хөдлөхөр болохоор яадаг вэ гэхээр ингээд гиз чин тавгуутах болоод сэтгэл санаа тавгуутаад ерөөсөө чи ингэж 50 тогтун байж чадхаа болдог. Тийм учраас бид нар бол нэг ургуулсан бодоод ах хэрэггүй. Тэгээд хүн бол яг ингэж өөрийнхөө л зүг гэснээр амьдрдаг хүн штэ. Тийм учраас одоо яг чиний л одоо ярьсан болгон биелнэ гэж чи одоо чиний нөгөө нэг тархич нь тэгж боддог гэсэн үг. Тийм учраас чи тархиа ерөөсөө ингэж буруу зүйл давтуулж болохгүй гэсэн үг. Тэгэхээр одоо дандаа үргэлж сайн зүйл бодох юм бол ерөөсөө тэгж төгшүүрийн зам чинь хөдлөхгүй. Тийм учраас хэд ургуулсан бодох нь бол одоо бага насны хүүхдүүдэд бол ер нь бол хэрэгтэй зүйл биш. Тийм учраас битгий ургуулч бодоорой гэж хүсье. Тэгээд дараагийн бичлэгээр уулзлаа. Баяртай.